өнөөдөртөө энийг авч яваад барьцаанд авчи. Маргааш Эрикад өгөөл явуулчих нь үстэй. За найзуудаа би ганцхан юм хэлье. Наад лайга өөрсдөө үүрээрэй. Чи ямар дураараа навшгүй? Ха? Бош. Би чамаг үчтэй. Мөнгө өгчөөж хэрэгэл гэж хэлээ үчтэй. Хэлтэй л дээ чи. Най. Ин бүч. Хэрэгсэ хэмжээнд таарах юу? Энд чинь угаасаа миний бүгч. Новши юмнууд авчихад харин чи надад буцаа зарах гэж байна. Маш маргааш гээд мөнгө төлсөн байгаараа мэдөө. Беги! Новши. Бид нар чамд чадлыгаа хэрэг гүйж байгаа шүү. Энд чи юу юм бэ? Энд юу вэ? Чи яваа. Цад цад гэдэг болжээ. Одоо чамаас айх юм үү гэдэг алга. Чи хинтээ. Надтай ярээд юм уу? Новшин хатарсан зүүчиг амдлаа. Өөр амс. Би мандаж байгаа нарыг зүгээгэл байгаагаар мэдэрмээр. Би мандаж байгаа нарыг зүгээгэл байгаагаар мэдэрмээр.
За лала. Бүх юм олцсон юм чинь эзэн тодорхой олсэрэг үү? За баярлалаа. Чихийм. Зүгээр дээ найз минь. Би чиний азгүй дүрсч нь байна. Чивд хоёр. Олон хүний итгэлийг алдсан байх та. Тийм ээ. Гэхдээ санаатай биш. Хүн өхнө гэдэг бол зүрх цогсохын нэр биш. Харин хүн өөрийнхөө тухай эмзэглэн шаналн гэдэг бол жинхэнэ үхэл. Миний зүрх цогсч болно. Хинч намайг амьдрч байсан гэдгийг мартаж болно. Гэхдээ би хүмүүсийн төлөө Бурхан чөтгөр хоёрт зориулж хэлэх үг байна. Бурхан чи хүмүүс амьдрах гэж яаж зовж шаналж байгааг мэдв. Харин би Бурхан чамаас илүү мөнгөний төлөөх тэмцлийг үзсэн. Чөтгөр чи аз жаргалын тухай, хүсэл мөрөөдлийн тухай, ариун хайр дурлалын тухай юу мэдх юм бэ? Юу ч мэдэхгүй. Тэгэхээр миний мэддэг энэ шудраг ус ертөнц тэр чигээрээ хүнд зориулагдсан байх юм шиг. Харин Бурхан чөтгөр хоёр бол өндөр төлбөр төлсөн үзэгчд юм. Тэгэхээр залуу минь, чиний гарт бүх юм байна. Чи тэрнийг хэрхэн залах нь чиний л ухааных. Замдаа зогсохгүй гэдгийг мэдсээр гэж буруу чиглийн галт тэргэнд сууж хайрын амьдралаа би өөрөө л нураас юм. Ман сурн солиорч галзуу мэт байсан онд цагийг би харамсан мэтж байна. Найс нарыгаа дэндүү ихээр үгүйлж байна. Надад хайраа өгсөн тэр бүсгүйг би ямар их санана. Эднэрт хийсэн үйл бүхнийхэн төлөө би мөнхөд тарчлах болно. Тийм ээ. Би мөнхөд хүмүүст сануулах бол дахин хүн болж төрөх юм бол өөрөөр амьдрнаа.